эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөрилдөг. Тэднийг махтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За, сайн байцгаана уу? Дэлгэн подкаст урам өгөх подкаст маань эхэлж байна. За, манай Март агчдаар хамтдаа урам өгөх подкастыг хийгээд бас нэлээд хэсэг хугацаа өнгөрчээ. Тэгээд хэсэг зур завсардаал бусч орч ирэл, завсардаал бусч орч ирэл. За, сайн уу Март агч? Сайн уу? Юу вэ? Өчигдөрөл бид эд чинь нөгөө хичтэй гурвын хаан подкастыг хийсэн шүү дээ, тий? Тий. Танд аж жоохон завсарчлаа, тий? Тэгэл буцаж нэг ягаал завсардаа л энэ төр гэл. Одоо ер нь тогтмол хийнэ хийн. Амлия гэдэр гэж. Танд жоохон завгүй л байгаа юм л та. Тий, хүмүүс айгүйх ягаал подкастыг оруулах байгаа мб. Энэ л нэг сарах юм уу? Хизээ явар мөх подкаст орох вэ гэдэр гэл. Хүр мессеж ичсэн. За, тэгэхээр подкаст маань 3 үеттэй байдаг. Эхнийх нь бид хоёр сонин сайхнууд аваалцдаг. Дараа нь бид хоёр урам авсан тухайн сүүлийн одоо хугацаанд юунаас хамгийн их сэтгэл урам одоо юу эдин тээ мотивац авсан тэр зүйлсүүдэд ярьдаг. Дараа нь талархж байгаа энэ амьдралаас юунд нь талархж байгаа тэрнийг заавал том тэрийн гэлгүүгээр өчүүхэн жижиг зүйлээс ч гэсэн талархаж болдго юм байна гэдгийг бас өөрсдөндөө хөвшил болгоод ярьдаг байгаа. За, тэгээд эхнээс нь явъя тий. Тийа, санаач юм. За, чамаас тэгэл. Чамаар одоо зөндөө санаач юм аа. Тийш ч надад шүү дээ. Санаач. Өнөөдөр маш хүйтэн байла. Ойрын хэдэн жил дараагүйгээр өнөөдөр даарлаа. Тийм санаачтай байна. Аа, юу? Хагасын өдөр. Одоо энэ хагасын өдөр төвшөөтэйэр өглөөний гайхамшиг группийн уулзалтан дээр очихорлсон. Нөгөө би нөө шийд тахтай нэг өглөөний гайхамшиг гэдэг нэг ном уншвал би танд яриа л хэлдэгсэн шүү дээ. Өглөөний гайхамшиг гэдэг. Тэр номны номыг уншаад хэрэгжүүлээд бүр амьдралдаа аливаа бүр суулгацсан. Өчнөө олон сар болж байгаа амар мундаг олон Монгол одоо дийлийн эмгтээчүүд идэм билээ. Тэгээ тэр хэд маань тэр чинь тийм нэг Facebook-ийн групп байгаад байдаг тийм. Групп үүсгэсэн юм тийм. Тэр номыг уншсан хүмүүс хоорондоо групп үүсгээд тэгээд тэр групп амар итгэхтэй. Тэгээд тэр группийн гишүүд нь дийлийн хин би энэ дэга ханьда өглөө босон готлоо би боссон гэж хоорондоо би юмнийг бүртгэл Facebook-аар. Тэгээд хоорондоо би энэ дэга мотивац өгөөл ханьда нэг нь бас л нөгөө төгс сэрэж мөрэгэл ч юм уу эсвэл сэрсэн хүмүүс нь цагаа өр хөтэлтэй зарим нь ханьда өнтөр өнгөрүүлээл аюу хоёо яа тэмлэ тэгээд 7 нэгт нэг удаа зарим сард нэг удаа энэ ингээ уулзалцдаг юм байла тэр нь өргөжиж явсаар хагаад хөдөр нутгуудад салбарлаад өглөөний гайхамшиг дорнод өглөөний гайхамшиг тэр ингээл ингээ аймагуудад хуваагдд нэгтцсэн мэт юм байла тэгээд маш манай энэ бас бид ч тийм групп тийм гэсэн тийм тэгээд аюу хоёо энэ групптайгаа хүмүүсээс маш их өөрчлөлтүүд, өрөгөөжүүд хувь хүмүүстээр нь гарсан юм билээ. Тэгээд хүмүүс нь өөртөө өөр өөртөө маш хөгжүүлж чадсан юм билээ. Хил усны тал дээр тэгээд өөр суралцж байсан зүйлүүд, тэ фитнес, эрүүл ах бай, хоо олон дод юм юм дээр их өөрчлөлт авсан юм билээ. Тэгээд би нөгөө нэг уулын хонд өглөөс төгсөн тэгээд жирэмсний сүлийн сар дээр үнэхээр юм өглөө босож чадахгүй унтаал цаа одоо төрөх гэж юм чинь гэж өөртөө чөлөөгөөл төрснийхаа дараа цаа би ядар чинь гэж явсараад одоо гултал одоо саяны хүртэл нөгөө нэг унтдаг өглөө нь унтдаг хэвээрээсэн тэгэл тийм сонь цаахантай байж байгаа л гинэт ерөөсөө огцом ерөөсөө нэг л юм амжичихгүй тэг өглөөрт бас ажил амжуулахгүй бол хүүхд унтж байгаа дэрлэгээс бас бол ам зас зарим минутыг амжуулахгүй бол сэрчгэлээр амжихгүй. Тэгээд өглөөрт одоо босох гээд л нойртойгоо тулалдаа талвэж юм санаа чи гэвэл. Хиний анаг бол нойртойгоо тулцаар байгаа юм. Би ч бас үз тараал л нойртойгоо. Унтж ийш нөгөө нэг сэрж ялдаг гэж хэлсэн үнэн. Үнэн юм байна. Би дээрээ тэр юм дээрээ.
100 мөний амралт гэдэг нөгөө нацгаарсан байж байгаа. Одоо нөгөө номер болоод цаад нөгөөтгэнд орохгүй бол бүр одооноос нэг гайгүй жигдэрч явах шүү дээ бол. Тэгэл ч үгүй лээ ч тоор ас зүндээ амар хэмжтэй тэл ахгүй цоглог сэргэлийн энэ төр үүдэх тий өглөө. Нэг тийм гоё үр бүтээлтэй халах сэтгэл төрөх гоё өгөөч. Тэг босготоо гитүүдөө ч юм шиг ирнэ тий. Гайгүй гоё болчих. Нэг тэрөөхөн босгоцсон урчин л бараг өөхөх гэж байгаа юм шиг л юм бол. Эсвэл жоохон унтчихсан сэтгэд их хийсэн гэл бүх юмыг бойлоод унтчихмар сэтгэл тал. Тэгмүүд аа болно. Тэгт өнөөдөр л арай их дунтан ба. Тэгээ бодлоо. Яг тийч удаа юм л дээ. Өглөөс хотгоно. Стараа ирж их дунтана гэж. Тэгээд тэрвэр чинь одоо нөгөө нэг уулзалтанд авах гэж байгаа лөө. Би тэрлээс сэтгэн өглөө босч байгаа талаар биш. Өөр сэтгэн талаар. Өөртөө өглөө босох төвшөө ол яхаа угаасаа өглөөний гайхамшиг хэрэгжүүлэх шаардлагагүй өглөөсдөг. Тэг өгийн эртэжлэхлээ. Тэгтэр яг энэ талаар биш нөгөө өөр талаар ярих чага. Аа энэ талаар өөртөө хэрэгжүүлээгүй ингээ хэсэг паузлцсан хүмүүс ч одоо юу ярих уу? Би паузлахад юм байлаа гээрэлтэй нь ш. За тэр яг бас юу? Монголд ирснээс хойш маш их хүмүүстэй уулзсан. Нөгөө нэг контентуудаа өргөжлүүлээд хийж байгаа осын жар big big family гэдэргээд айл гэрүүдээр орсон олон олон хосуудтай уулзсан гэл хүмүүстэй бас яг нэг амьдаар өмнө нь бол дандаа нэг юуны цанаас уулздаг гэсэн компьютерийн цанаас. Тэгээ энэ удаа болохоор яг амьдаар би юм таа уулзаад тэгээ илүү тэр нь илүү гоё мэдрэмж өгдөг юм байна. Илүү дотн ингээд ярилцсад сууд танилцдаг юм байна. Тэгээд ингээд айлаар ороо явах ч юм сая гоё юм билэ. Ян зинзэн соёлтой, ян зинзэн ингээд айлуудаар ороод өөр өөр үзэл бодолтой, өөр өөр хүмүүжэлтэй тийм ингээд тарчимтай энэ төр тийм айлуудаар бас сонирхолтой гоё гэдэг юм лээ. Тэгэл зөндөө олон гоё айлуудаас орсон, мэдээж орсон айл мухайн гэж хэлчих байхгүй шүү. Тэгэл айл болгонд өөртөө гэснэг тийм гоё гоё оо ямар гоё ингэж бодууштай. Санаа шипи болгож хулгайлж авмаар тийм гоё гоё чанартай тийм айлуудаар орсон. Тэгээ тийм санаачингууд бол зөндөө байна. Жишээлх юм бол нөө сайхнагийн гэрүүлэр нь орсон. Та сайхнагийн Big Big Family гэдэг би үтсэн үү? Үтсэн. Тэдний тоцсон тэдний хас бол маш гоё сэтгэл. Маш гоё сэтгэл үлдсэн. Сайн хамгийн сүүлийн Big Big Family үстэй. Тий. Аавч өрөөнд нь маш их бахархсан. Тий. Ээж аав маш гоё ингийн ухаалаг айгуур таалагдсан ш. Ингийн гоё ял. Гоё ял лээ. Тэгээд сайхна маань өөрөө болохоор тархины сажилттай. Ээж нь болохоор тайлбарлаж хэлэхдээ хүүхэд нь шаарлалт нь одоо ихссэн. Хоёр хэр хүүхдөр хоёлаа зүгээр төрсэн боловч яг сайхна маань болохоор шаарлалт нь их байсныг нь залууч байсан дээр сайн одоо яах зүг мэдэхгүй байж байгаа хүндрүүлээд тэгээд тархинд нь нөлөөлөд сажилт болсон гэж тайлбарлсан. Төвшөөтэйэр наадын центр гэж байдаг нэг юм центрт дотор явжсэн чинь хоол идэж суужсан чинь нэг тар зарж байгаа нэг залуу ирээд тэгээд яг ингээд харсан чинь бас яг саачлалтай нь шууд мэдгэцэн л дээ нэг ярианыхаа байдлаас нь тэгээд эрэнгүүтээ шууд төвшөөтэйг хараад ирээл сайн байна уу гэл тэвтэр юм юм ярилцал бас маш сайн үүрэг яарч ойлгуул чадчихсан тэр залуу. Тэгээд тэр залуутай танилцсан чинь За энийг ер нь урамлуугаа шууд орчлаа шв. Мартаг зүгээр урам ахр өмнө үсэжтэй. Би сонирхаханд байгаа нийлүүлэл ярьчих. Тэгсэн чинь тэр залуу 20 хэдхэн настай. Тэгээд оюутан. Бас тархины сажилттай юм байна. Сайхнатай багада хамт цэцэрлэгт явжсэн юм билэ. Тэгээд нэг цэцэрлэгт явжсэн. Тэгээд би танаа бичлэгийг үзсэн. Би сайхнагийн очисон байхад харсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд тэр залуу би ингээ одоо их сургууль сурдаг. Тэгээд нийгмийн ажилд нар сурдаг гэсэн баг шүү. Одоо миний санджаар. Тэгэнгүүтээ юугаар? Эхнэртэй, эхнэр нь бас айлхан тархины сажилттай. Бэрхшээлтэй байгаа. Тэгээд эхнэр нь болохоор гэртэ байгаад тор ойдаг. Одоо тэр нөгөө нэг даавуун энэ одоо гэлгэр тим пластик уутыг орлуулах тэр даавуун торыг нилэн барьцтай чанартай байсан байлээ шүү. Бүр сайн байсан байлээ. Тэр торыг ихнэр нойдаг. Тэнгүүд тэр залуу болохоор их сургуульд авсд үедээ сурчаад хажуугаар нь хөвлөх үйлдвэрт зайсан дээд юм байна. Тэр үйлдвэрт ажиллаад тэг 3 дахь бүтээсээ өдөр 2-т амардаг юм байна.
Амарсан хоёр өдрөө эхнэрийн хойсон уутыг нь гарч зараад тэгээд эхнэрийнхээ ажил тусалдаг гинэ. Амар хөөрхөн би бүр ягаад ч бүр надад амар мундаг санагдаж байгаа байхгүй юу. Тэгтэл одоо ингээл ажил байхгүй ингээл би юнесээ том том педалзэл яриал, том том бизнес яриал ч юм уу тий. Яг ясам энэ дээрээ тогтсон ажиллаж байхгүй ингээл нэг тийм хүмүүс зөндөө байдаг штэ. Өчнөө 30-40 хүчдөгч байгаа юнесээ. Амьдрал нүдий болтол нэг л тийм юу. Өөртөө амар хичээл зүтгэл муутай. Тийм хүмүүс бэ. Одоо байна Монголд бол яг үндэ хэлэхэд мэрсэр байна. А тэгтэл тэр залуу гэр бүлтэй болсон юм байна. Хоёрдугаарт гэр бүлийн хоёр хүн хоёул асуудалтай байгаа ч гэсэн, бэрхшээлтэй байгаа ч гэсэн маш тэрнийхээ ингээд югаар эсрэг ингээд өөртөө маш итгэв цэтгэлтэй. Йоо би бүр тэрийг ингээд хэлээд яриад өөрийгөө ингээд би хосын жорд ормоор байна. Манай эхнэр битэр хосын жорд орохыг маш их хүсдэг. Манай эхнэр хосын жорд орохын сав гэж ингээд хүсдэг. Би эхнэрийнхээ хүслийг биелүүлмээр байна гэд хилэнгүүт нь ингээд дотроос бүр огшоол авчиж байгаа юм чи. Ямар мундаг юм бэ? Тэгээ төгөлдөр гэдэг нэртэй тэр залуу байсан. Тэгээ би тэр залуугийн юуг нь зургийн сторид оруулчихгүй Instagram дээр. Тэгээ ийм ийм залуу байна гэж тавьсан чинь зөндөө хүмүүсээс мессеж ирсэн чи тэр залууг бараг 12 хүмүүс мессеж ирсэн. Өө наачста манай багта хөдөө эмээ хөдөө байгаа наач манай одоо хажуудлын хөшөөл байсан юм аа. Наа залуу чи багта яадаг гэсэн штэ. Эмээ хөгийнхөө модын наалж өгдөг байсан. Багаас амар хөдөлмөрч хөөхд гэлтгэж байгаа хгүй. Тэсн чи нэг охин болохоор өө би наах ячаасаа сайн тань наах чи миний компьютерыг форматлж өгч гэсэн. Хүмүүсийн компьютерыг форматлж өгдөг гэтгэж байгаа хгүй. Айгүй мундаг байгааз. Амар мундаг. Тэгээд тэр залуугийн болон тэгээд би дараа нэг нэртэй нь холбогдсон л да. Тэгээ их нэртэй нь инстаграмаар холбогдсон ч гэсэн амар хөөрхөн ингээд яриа өөрөө сайтай. Бид тээр чатлал байгаа юм л да. Тэгээлс өө манаа би хосын жирт хоёрыг өрч ийн гэдэг гээд хэлсэн чинь өөсө манаа хүн өөсө амаа байж дэлгүй хэлцэн үе яанаа өөсө нэрэ гэл ингээл амар хөөрхөн ингээл харилцаана. Тэгээд ингээд ийм сайхан хостой танилцсан. Тэгээд хоёр хэдэн жилийн өмнө тэр хоёр үерхдэг байсан юм байна лээ. Тэгээд тэрүнийг бас нэг таньдаг хүн чатар явуулсан байсан. Өө их нэртэйгаа хэдэн жилийн өмнө одоо үерхэн явдаг байсан хоёр маань бүр сайхан ингээд гэр бүл болсон юм биш тэгээд хүмүүс бичсэн байсан. Тэгээ энэ мэдчлээ ингээд энэ залуугаас ягаад чи маш их уран бавсан. Тэгээд дээрэс нь одоо асуудахгүй хасын жараар оруулаад тэг олон хүмүүсээс бас уран авах байхаа. Тийм сонтой. Тийм урам авсан зүйлтэй. Зэрэгцүүлээ. Гоё урам авсан. Хүмүүс яг тийм их юм харчиж өөрийгөө илүү юу хэ? Өөртөө нөлөх боломж байгаа. Өөрийгөө эрүүл саруултаа гэдэг нь урамшаад тийм уламжлах юм хийх хүсэл зориг төрдөг юм шиг байна. За өөр таниар. Би нэг дээрүүд нэг ярьжсэн бай нэг хүүгийн талаар тэр хүү би юм биш үсттэй. Би нэг мэдээгээр ууш харж байсан. Тийм үү? Тэгээ нуу нэг гом зөвсөн мэдгүй л юм л та. Бас нэг хурцлын мэрэгчлэлтэй нэг хүү гэж ярьжсэн. Өмнө хийдэх дугаар дэрчлээ. Урмөх постн дээр, подкастн дээр. Тэр их магадгүй юм аа гэдэг бодогдчихлоо. Магадчихгүй тийм. Би зүгээр яг мэдээнээс харж байсан. Гэрээсээ нүүж тустай гараад хинэртэ болсон болсон. Би 20-д талаас. Аа, юу л магадгүй. Өөрч хүм байж магадгүй. Суусаар гаж байгаа нэг ажилт гэдэг нэг юм дий гарч ирсэн шүү. Тэр санаа гарчлаа. Цаад одоо би ахтай тухайд яг аявуух урам авчихсан. Авчихж үлээ. Тэгээд надаас ч одоо сонин сайхан гэвэл яг одоо тэгээд энэ чинь хайртан Монголыг бодвол айгу нөгөө устгалаагач гэх юм уу. Яг өдөр тутам ер нь бол нөгөө үйл байдаг гэдэг юм уу тайлбарчлан. Тиймэрхүү байдаг ер нь. Аа Монголд бол ер нь бол амьдрал буцлаа л тээ бүжигнаал юм бодлын гоё нөгөө бодлын баг стресстэй яа юм шиг байдаг. Тэгээ нэм бодлыг аваа сонирхолтой. Тэгээд энэ ч яг ажил төрлөө игээд л тий завгүй ээж хайж үүрхийг гүцэтгэл явж байгаа. Сонир сайхан гэвэл нэг тийм онцгой юм бол багхгүй. Актер бол онцгой юм бол багхгүй. Тэгээд урам авсан зүйл хэм бол за нэг хэсэгхэн хугацааны өмнө Монголд аяраал нэг шуурлаа да одоо нөгөө чи бас тэр нэг юмд нь оролцсон ш нэг даатгалын юм юм уу? А тий. Энэ сүргээ даатгал. Энэ сүргээ даатгалын нэг арга хэмжээ дээр барьсгалан гээд нэг хүнтэй барьсгалан билүү тий. Тий, барьсгалан гэж хэлж байгаа. Тий. Тэгээ хүмүүс ер нь бас зарим мэдчихэж байгаа ах. Би Instagram дээр тэр ахыг угаасаа ахал ахалтаа надаас хаалгаж хэлээ тий.
нилийн удаан хугацааны өмнөөс эхнэрийн юм дахтыг бийсэн байна. Нилийн олон хугацааны өмнөөс тэгээд нөгөө нэг жүжигч амраа бол амраагийн эхнэр гэргийн уран энэ хэдийг дагдаг болохоор тэдрийн гээ найзууд ингээд явж байгааг энэ амралт цугаалгаар явж байгаа шүү гэдэм үү. Зург мургийн зөндөө л харч идэг аюу тэмнэг юм. Аль хэдийнээ таньдаг хөшиг мэдрэмж төрцөө олон нилийн хэдэн жилийн өмнөөс тэгээ байжэл нөгөө би тэр уус авталт орсон мэдсэн л дээ. Тэгээд чи 2 жилийн өмнө болсон юм шүү дээ. Тэгээд 2 жилийн гарны өмнө гинт алгуулал тэгсэн хүмүүст орно энэ гайгүй юу гэж бичээд хинэн бүр гинт таг болоод тэгээд нилээдэн сар бүр нэгч пост оруулахгүй айгуу тийм сошиал орчинд идэвхтэй байдаг гэсэн чи таг болсон. Тэгээд би за ямар нэг юм болч тээ яаж юм л хөрхийг л бүр яагаад чи гэж айгуу санаа зов явж исэн чи ялчуу тийм осолд орсон нь бол мэдсэн тухай дэ. Гэхдээ бүр ийм яг өөрөө ярьж байгааг сонсоод ийм амар юм болохыг сүйтэл мэдчих юм л та. Тэгээ тэр ахын яриаг сонсоод зүгээр л зөндөөл хүмүүс зөндөө юм ойлгоод ухаарл авсан багтуу. Зөвхөн би гэлтгэв. Би бүр яг нэг 11 2 метр бичлэг болсон баг. Тэрийг сонсоод бүр ойлаад тэгээ тэр ах өөрөө ярьж байгаа аюугүй хүмүүсийн төрөнд хүрэхээр дөрхөө яа үнэн юм ярьж байгаа учраас тий гоё ярьсан айгу ухаарсан тий бүр амар зурхиндээ хурсан ялцчихв. Тэгээ би тэр ахын юмыг хараад бүр айгу их ясан ухаарлавсан. Урам бол биш ухаарл. Тэгээд одоо тэр ах ингээд өөр уус спортлог хүмүүс шүү дээ айгу нөгөө боди ор хийдэг дайган зурга оруулчдаг гэсэн. Тэгээд утахгүй угаасаа хөл дээрээ басна одоо боломжгүй байхгүй гэдэг юм харуулгаа явж байгаа гэсэн шүү дээ. Тэгээд өөсөө юм хүн чинь нэг бүр басахч юуггүй боломжгүй байнгын хэвтэх хэтрийн дэглэм сахих оо насаараа насан туршид тийм дүнэлт гарсан гэд хідээч тэр ах тэр юм дээр басаа зөксөн шүү дээ дараа төшүүлээд тэгэхээр бас тэр ахыг өөрөө хичээ заагаа төл дээрээ басаад тэ нэрэл тэр юм чинь буруу басан гэдгийг харуулад монгол хүн одоо бас чадчих шүү гэдэг нь харуулсаа л гэж байг өх найд читгийч хүлээж байгаа. Тэгээд тэр хас бол маш их урам авсан шүү. Чи тэгээд хажууд нь байсан хүн бүр амар л улам л амар бэлмэртэл байсан. Амар хөлсөн. Бэлсэн баха. Тэгээд би зүгээр сонсоход л амар уйлж аач. Тийм нэг том бид аль энэ бодоол яваадсан. Сая гинт нөгөө хөшлийн бэрхшээлтэй байсан. Скид бүр санаа нь тодгөл ороод ирлээ. Тэгээд би тэрийг болсон юм байна. Яагаад чи нэг тийм юу мэдрэмж төрсөн шít. Ууса бидний амьдралд хинд ч тэр яг нөгөө нэг төрсөн бол угаад хүн болго өөх нь үнэн. А гэхдээ нөгөө өөх хүртэл энэ одоо амьдралдаа зарим нь одоо маш ихт ямар нэгэн байдлаар өвчин завлан туулж олон жил өвчин завлантай тэмцчихийдэг. Зарим нь хоороо ямар ч нэг сэтгэл санааны бэлтгэл байхгүй хахад гинэт нас орчдаг ч юм уу тий. Би нөгөө нэг яг тэр өдөр ингээл нүдний өмнө ингээл бодогдсон байхгүй. Йоо бид нэг ингээл юу гэсэн хизээ өөх нь гэдэг хизээч бодтгоо. Тэгэл энэ амьдрал дуусан шүү гэдгийг вирус ингээд тоодгүй. Тэг тийм ч үчир нэг л тийм ингээд мөнх үргэлжлэх юм шиг ингээд бодож явдаг. Ялангуяа залуу байх насны дээр бид нар. Тэг яг ингээд өгшрөөд ирэхлээр хүмүүс арай өөр юм боддог л ахал та. А тэгэнгүүт ингээд нэг заримдаа ингээд цаг хугацааг шаал дими юмд өнгөрүүлсэн ч юм уус үл ингээд шаал хэрэгцээгүй ингээд хүмүүс цагаа зориулсан ч юм уу те. Эсвэл ингээл амар ихэмд харам цагаахтай гээл дотроо ингээл тэр үзэл яаж хата бодохтой. Тэгээ би энэ хорвоос хэрвээ явах болвол эсвэл одоо тий энэ нэг л удаа амьдрах юм жив одоо ингээл ямар нэгэн боллоо гэхэд би юунд хамгийн харамсах юм болоо би тэр юмыг л хийх ёстой юм байна да. Одоо жишээлбэл би хүүхдийн хажууд байж чадаагүй дээч гэдэг юм эсвэл би ээжигээ байрлуул чадаагүй дээч гэдэг юм уу тий. Эсвэл за би нэг тийм мөрөөдөлтэй байсан тэрнийг л дотоо үлдээлээ дээч гэдэг юм уу. Ямар нэгэн байдлаар хэрвээ би өвчин тусах юм бол ирүүл байхдаа ингэхгүй явдаа гэж хүн чинь харамсдаг штеп. Тэгэхээр ингээд ийм мэдчлэн ингээд хүн харамсдаг юм байна. Тэгэхээр харамсах тэр зүйлийг л хийхин төлөө амьдрдэг юм болоо гэж дотроо бүр ингээд амар их бодоод. Тэгтэл бид нэр ингээд заримдаа ингээд утга учиргүй юуны төлөө нэ ойлгохдохгүй ингээд хоорондоо өрсөлдөд байгаа юм шиг л гутал хувцас орон байр ууна гуна машин тий ялта тэр брендийн брэнд тийш аялал тэнд шаш зураг ахуулаад ч юм ингээд гинт шал утгахгүй снэгдэл бүх юм амар утгахгүй снэгдэл шиг тэр өдөр нэг заримдаа ихэлдэл тий бүр яг нэрэл бүх юм утгахгүй ч юм шиг тий бид шиг юуны төлөө амьдраад байна тий нэг ид материалын төлөө
Тэгэл ямар сандаа бидний шиг яа чи бүр амар ерөөсөө л хүн минимал амьдрах хэвээр байна гэдгийг бүр амар ингээл бодоод идэв үлдсэн. Мөн бүх юм дээр. Яг байна. Найз нөхөд одоо тэг хий өөрийнхөө гаргаж байгаа юм зарцуулж байгаа амьдралаас гашаа бүх цаг дээр хүртэл минимал байх хэвээр юм байна. Хэрэггүй өөрт хэрэггүй шаал тийм цаг үрсэн амьдралын маань үрсэн юмд бол хэвээр цагиндаа минимал хандаад тэгээ уучлаарай гэдэг юмд явахгүй байх чинь өөрийнхөө очих газраа чил юм болгонд л чил үнгүү гингүт нь л үнгүү юм байна гэл гүйчихээ шуурдаг ч юм уу тий. Эсвэл одоо тийм юм гингүт юм болгон руу шуурчгүйгээл ямар сайхан цаг вэ гэдэг л өөртөө сүлд ботогтал. Тэг ямар сандаа би бүр ерөөсөө л яхаараа юу нэгж өссөн шиг юм говц өмсөөл тий. Чи барагдахгүй штэ хүмүүсийг давж гарах юм хувцлах гадаг юм уу хүнээс илүү сайн харагдах гадаг юм уу тий ч одоо байж боломгүй штэ. Тэг ерөөсөө яаж хөтэйч бүртгүү. Хөтэйч бүртгүү тий. Ерөөсөө хувцлалтаа зүгээр нэг юм өмсч үздэнэ гэв би өмсч үздсэн. Тэгтээ бол одоо болцсон байгаа л да. Ерөөхдөө өмсөж үзээд ямар вэ гэдгийг нь ойлгосон. Байж болох юм байна гэхдээ марал хэлэгдэл гэдэг болтгийм байх гэдгийг ойлгож авсан. Хувцсны маань товчны нүхнүүд нь сунаад нөөг өмсөж тайлж өмсөж тайлсаа сүулдэ зүр зүгээр яжхад л товчин задраад байгаа юм ядрагатай. Нөөг ялангуяа хөхүүл өчрөөс ингэрийнхаа товчийг байн байн тайлж нөөг товчлоод гэсэн чинь сүулдэ зүгээр яжхад өнгөрийн товч өөр ингээл байн гонгоо чинь. Тэгэл хөхөө гаргаж ил яваад л тань ш. Тэгэл за ер нь одоо энэ цамцыг дилетлээ та гэл. Түүнээс шиг яг үндэ болвол бид нэр хит мянга одоо гоо сайхны мэс засалт ороод л те ялс хит мянга өөрөө хөксрүүлэхгүйгээл аа хараг чараг хэрэглээл эсвэл одоо энэ амьдрлын жамын өмнө эсрэг хит мянга хичээгээд бол хэцүү штэ жамаараа одоо ингэ явах юмны эсрэг тэглээ гээд одоо энэ дэлхий дээр цар ханцаархна хамгийн сайхан хамгийн тийм юм болно гэж байхгүй боллоо гээд ч яах юм ингээл одоо гинэт бүр тийм тэрнээсээ ш бирс таймер тийм болцсон. Хан тийм ээ. Яг хоо тэгтээ яг тэр мэдээж нөгөө нэг юу гэдэг нь эрүүл амьдралын хэв маягаар залуу сайхан насаа залуу сайхан бие хаага ингээд гайгүй бас боломжийнхаа хэмжээгээр тордоо удаан авч явж хат тордоод явчих хүмүүс бас байгаа. Тэрний ажгаар зүгээр нөгөө нэг юу гэдэг нь гоосах нэмэс засалтэй өөр одоо агаарч юм тийм асч хүмүүс байгаа. Тэгээд айл айл нь л буруудахгүй өөрийн өөрийн сонирхол хүсэл тий. Өөрийн сонирхол хүсэл. Гэтэл яг хав минимал гэж угаасаа л тэгээд амьдралын арт цаар илүүдтэй юм дэмий цаг нөхцөөж өөртөө стресс төлөхгүй л ингээд амар хялбар сэтгэл санаа амглан тайван амьдрах л одоо тийм гол юм шүү дээ. Хүчин зүйл тий. Тэгээд тэгээд харин сүүлийн үеэс би бүр ийм энэ үгийг их за одоо эсрэг болоод байгаа. Хүний дор оруулахгүй гэж та манайхан ялангуяа их ярьдаг та. Тэгэхээр Монгол Монгол хүмүүс трэнд үүсгэж дор оруулахгүй үсгэж байгаа. Эсвэл би өөрөө хүний дор орохгүй тулд ингэж зүтгэж байгаа. Аа хүүхдүүдээ хүний дор оруулахгүй тулд ингэж юм тэгж юм гэх юм уу. Ээж маань намайг хүний дор оруулахгүй ингэж үсгэсэн тэгж үсгэсэн аа. Брэйн үгийг ингэж бодож байгаа. Нэр ямар муха үгэ гэж бодсон. Тэгэхээр ингээд бид нэг багасаа харьцуулт нь хатар өссөн. Монгол хүмүүс ялангуяа. Ус өөр ус орнд ч бас байгаа. Гэхдээ мэдээж бид нар ч сайн мэддэг болох Монгол дээр л жишээ авна шүү. Тэгээд багасаа юм харьцуулт нь дундцсан. Чи тэрнээс илүү байна, дут байна. Хүний дор орохгүй юмсан гэсэн нэг тийм юм байгаа та суутсан. Тэнгүүт одоо хүртэл тэрвэ ингээд яваад. Тэгтэл хүний дор орохгүй гэдэг чи яасан. За одоо нэг байр авах боллоо. Хүний дор орохгүй гой байр авчих юмсан. Тэр хүн тийм байрцсан баха би тэрнээс дор орчлохгүй тэрнээс илүү байрах хэвээр байна. Ингээл ингээл нөгөө нэг өөртөө стресс зүйлээ л тийм. Өөртөө стресс нэг ялан дээр одоо уг нь бол ажилтаа анаарах юм ч гэдэм юм. Одоо хүүхдийн сургуульд дээр тийм шүү дээ. Бол тэрнтэйгээ амьдралын хэрэгцээ бүрэн агаарч тийм байгальтаар одоо юу ч гэдэм. Одоо шинэ байранд амьд туртаа бол шинэ байр хуучин хамаагүй ингээл өөрөөсөө уг нь яг тоторох хүнээ сонсоод мэдрээд боломж нөхцөл мөнгөндөө тааруулаад уг ингээ авчих. Уг нь их зүгээр юм байгаа юм. Гэтэл яг цагаад талахар хүмүүс юу нэг тийм үлдээ. Би ч ялгаагүй. Нийгмит хэдл нөгөө нийгмит хэдл бас хүнээс хүний дор орохгүй гэдэг энэ үзэл чинь өөр ирэхгүй л дотор шийдвэрүүдэд нөлөөлөл өгдөгтэй. Тийм тийм. Тэгээ би чинь бас хүү дээрээ өмнө нь бас ярьж илүү яалаа ямарсан би нэг удаа хүүтэй амар цагнуулчихсан. Тэгээ би манай хүү гомдод би тэр метро дотор явж байсан баггүй. Тэгээд нөгөө Монгол цангараа ер нь бол хүүгээ нэг их тэгдэггүй.
тэр буруу гэдэг, харьцуулалт буруу гэдэг би өөрөө мэддэг хэрнээ. Нүг өөрөө тийм нэгэнд өссөн хүмүүжтэй уулзраад тэр нь маань хаяа ингээ гацрээ. Тэгэхгүй. Тэгээ тэр чинь даа бараг 2 жил өмнөх. Манайг нэлийн томлцсон юм ойлгох байл болсон басна. 2 3 жил өмнөх. Тэр метрон дотор явж хаад нүг чи шивэдэр настай яшаад би мариу урын одоо уулын явдаг гэсэн юм а тэр үед. Тэгээ би миний хүү мариу ураа нэг тайлан тоглолч жилөө нэг юм орох гээд тэгээ миний хүү ингээд айлын хүмүүс бараг сайн яг харцуулт хийсэн аахгүй айлын хүмүүс туцад айлын хүмүүс мариу ураа сайн бэлдээ хичээгээд авчих миний хүү угаасаа сайн чадах юм чи манай хүү сайн чаддаг хэрнээ жоохон давталт нь муу байгаа гэхгүй тэгээ би жоохон харцуулт тэгээд нөгөө өөрийн амхандаа өдөөж одоо бараг нөгөө нэг юм шарын гозоолох чи юмын сайн хийх гэж амхандаа буруу арга хэрглэж байгаа юм тэнгүүтээ миний хүү ингээд туцад хүмүүс ийм ах чинь чи ингээд хэлчих чинь амар уурлаад ээж шивэдэр надруу ээж чи намайг ээж чи миний ээж ээж чи намайг ингээд бусад хүүхдүүдтэй харьцуулт ямар муухай би чамтай амар гомдож байна гэх. Би чинь өөр хүүхдтэй тэр хүүхдөд чи өөр хүүхдгээ. Тэгээ надруу бүр амар уулаа шивэдэр надруу хэлэнгүүт ингээд хүмүүс арай юмсан гэж амар хандцтай ойлгож байна. Тэгээ би бүр амар бантаал миний хүү монголоор ярь монголоор. Тэгээ би ингээд манай хүн надад амар уурлаад гомдоод чи миний ээж ээж чи намайг олохгүй ингээд би ч угаасаа л юм хүн чи намайг өөр аялах хүмүүстэй харьцууллаа харьцуулж болохгүй ямар муухай ингээд тэгээ жигнээс гомнгоотой нүд чи ингээд буруу араас суучтэй тэр би бүр ингээд гинт өөргөө ана муухай амьснаа мэдэнгүүтэ хөөд байгаа байхаа ярилцаад сүулдэ би чин тоогт хойлоо биш нэлтрэнт хоёр хойл нүд чи ойлаа би бас ойлаа хойлоо тэрхтээ хүмүүс бүр гайх чалтад байри тэгээ би тэрнээс хойш бүр за бүр ийм бодлоо ерэн бүр авч хаяа би чи ингээд те аюу хөөрхө ингээд цав цагаан тас шиг байсан хүүхдээ би өөрөө муухай ингээд муухай ингээд одоо яах юм яг том хүний ха муухай үзлийг ингээд хүүхдтэй суулгаж өгөхгүй хүнийг харьцуулаад тий Тэнгүүтээ одоо жишээ нь өмнө нь ядах гэж байна. Манай хүүхд ингээд ер нь хорт сонор аягүй сонирхтгүй чи мэдэн штэ хүнийг ямар ч тийм гоё ганган одоо брэнд мрэнд гэсэн нэрөөс байхгүй бидтэй ламхандаа гоё гангалцах гал бас л нөгөө хүний дор оруулах гэж байгаа. Хоёо миний хүчийн таны санаа зовмаар байна. Үнд чи одоо муухай гэд хуучин болсон байна. Миний гадаалаад өөр шин юм авъя маа гэх манай хоёроос тийм боломжтой ачаал бүлэгдэх байхгүй. Тэгээ би бүр сүултээ хүүеж яагаад ингэсэн гэхээр тэгээ би гаднаас хаяг орж ирэхээр бахан тартай юм байлаа. Хямдрал нь үнэхээр тийм. Ээж яасан дахиад хямдрал таад үгүй. 20 жилийн өмнөөс би өөрөө тэрийг маш бага цасны өөр амдараа. Тэгээ хэлж байгаагүй хүмүүс би юу ч хэлсэн юм бэ? Амтхан дээр нь олцсон дээр нь авчих гэсэн чинь ээж наа чи зүгээр л даав штэ чи дими даав даа мөрчих юм гэж хэлээ л те. Тэгээ өөр болохоор надад ерөөсөө брэндийн утас шаардлагатай биш надад зүгээр миний бид ихтэйхэн чөлөөтэй бид маань ихтэйхэн тийм хурц айл болоо гэж хэлээ л тэгэл бас ингээл хүүхдээс айгүйх юм сураал би чинь бүр нэр хэлээ ингээд нөө цав цагаан цаас шиг байсан хүүхдүүдийг бид нар өөрсдөө ийм юм ингээд түлхээ таавна уу гэж бэйг андар байхгүй гэтэл зарим айлын хүүхдүүд 4 5 настай тий би заавал тиймрээ Nike ч юм уу би заавал Adidas сонсон я биений хүүхдүүд бол харьцуулсан юм бас бол хилээгүй л дээ гэхдээ энэ нүг эцэгчүүд бид нарын гэртээ хилж байгаа үг яриа одоо үйлдэл тий яг хүүхдүүдэд талны тусгал шиг одоо хүрчээ тэг юм байна. Тэр бид нэр өгөлж дуулахын хаоронд бид нэр өөртөө юу хаорондоо ярьж ийн хүн хүүхдээ авч хүм болоод байна уу? Эсвэл хит брэнд яриад хүний дор оролцохгүй тэр та тийм юмсан байна. Би тэгс та гэж ч юм уу те. Тийм бол буруу үлгэр дуурайлах юм аа. Өөртөө өөртөө их анзаарч явах хэрэгтэй юм гэдгийг юу н сүүлийн жилүүдэд илүү л ойлгоод байна. Өмнө нь бол тэгээд бас амдрал амдрал хэвэл те брэнд мэрэнд бас гэлтэй гайгүй гэлтэй л бас тийм байсан. Одоо сүүлийн 2 жил бол тийм таах шал өр болсон. Мэднэ. Бүр амар багассан. Тэг одоо бүр ингэсэн. Яг магач яг артлаа амар дэлгүр дайчаад байх нь би өрөөсөө бараг дэлгүр авах болсон. Энэгээр нь хэмэр одоо өөрөө төвлөх гээд байгаа юм биш шүү. Төвлөх гээд зүгээр болт юм байна. Хүмүүр хань шунал хүний шуналчийг хязгааргүй. Угаасаа хязгааргүй. Нэг юм за ийм юм толчвол болоо. Тэгчүүл гайгүй болчихно дөө. Одоо нэг айн гараараас нь гарч ирэл тээ. Тэгчүүл миний сэтгэл санаа амрах гад юм гэл бэжлэг тэр байраа авлаа. Энийг над дээр тохиолдчихсахгүй. Би энэ нэг байраа авах та. За ингээд хүүхд хоёр хүүхд маань нэг өрөөт олчвол оо тэл болоод буснаа даамаа. Тэгэл би бүс сэтгэл санаа сайхан амар. Тэгэл сайхан гой. Гэл бодчихлиг цагаатлсан ч байраа авлаа. Дахиад одоо тээ. За одоо тэгчүүл гэл дахиад гараад ирчихэж байгаа. За одоо байраа авсан. Одоо ингээд хичүүлэг болох гэдэг юм гэл.
тийм материал юм тодорхой юм жирээ яваад тахгүй л би бүр тэр болгоно амлаа тэгээд за ингээд байвал хүн хизээж гадчих юм амьдралаасаа кайф авч чадахгүй тийм кайф авч чадахгүй байгаа юм аа үнэлж байгаа юм аа үнэлж чадахгүй тэгэхээр хүний өвчл өөрсдөө хязгааргүй учраас хүн өөрөө өөртөө амар сайн дарж мэдэрч анализж дүгнэлт хийж л за юу лээ гэдэг байгаа юм аа одоо ч үн одоо нөөрт байгаа үн цэнт юм аа л тодорхойлох хэстэн болов уу гэж одоо хүнчэндээ жийл эрэхт болсон л баггаар юм ухаачаад яваад ийм юм биш юу гэж бодоод шүү. Яг үнэ. Тэгээ надаар бол нэг тиймхүү юу орчихжээ. Аа. Зя тэгсэн. Зя өөр урам авсан зүндөө сайхан юм байна. Өөр урам авсан зүйлс өөр юу байна? Аа, өөр урам авах зүйлс би өөрөө сайн урам авах байгаа. Би ч юм хэлсэн шүү дчиг дэр. Айтаа даван тулаад байгаа. Аа, тийм гэсэн шүү. Аа. Би өндрийн маш их хаттай угаасаа бүр лекцэн цугаа доош явхад л би шууд нэгэд амар сонирн болдог төрлийн баггүй өндрөөс угаасаа би өндөрт гараад доош арах хүртэл амар юу байдаг. Тэгээ дандаа тийм болохоор ингээд би шивэд дээр амьдрах хугацаанд ер нь дандаа нэг мэл дахвар 2 мэд дахвартай амьдчтай байсан. Тэгээд нөгөө бассейн доо явж байгааг ярьжсэн та тэгээд нэлээд га уснасаа дээш нь 2-3 м өндөртэй тавцангаас бүр айж айж орил чарлж ийж нэг юм өсөрч сурсан. Хоёр хүртээ ашиглалтаар. Тэгээ нөгөө арч чинь аав өсөрт ингээ би бүр өмнө дандаа надаас дуугадах нь өсөртгүй гэж яа тэгээ нэг удаасаа өмнөх удаад ороод хийхэд өсрөө сүултэн нууник амар юуч гэсээр нэг цагаатлан бат нөгөө тийм гой мэдрэм өсрөөд одоо нөгөө адреналин их ядар ялгарсан юм шиг байна. Тэгээ бүр дахин дах өсрмөө санагдав. Жаах өрчөв тайм баг өч чиж өсрөөл. Манай өрхт бүр эс та мундаг амьдруу яа гэх юм хэвчээс. Өөр га юм ялан дийлээд тэгэл хүн чинь нэг ихчээ багчаа ингээд нэг айддаг юм насаа ч юм уу нэг хийж чадахгүй те гэсэн насаа ингээд юу ч яж болно л та тэр нь. Тэрнээс ингээд тэрийг ялан дийлээд даван тулаад хахаар зориг оруулж димлээ. Дараа нь хийхдээ арай анх хийснийг бодвол мэдээж шал өөр зөрөгтэй юм шүү дээ. 2-3 дахь өдөртөөр бүр сүлдээ ингээд сурмгаа энтер болоо те. Тийм чи яг нэг практик хийх юм болчих жоом л та яг яг угаасаа яг ус руу ихэлж өсрөхэд амар айдаг шít. Нэг зэрэгэд аваад нэг өсрч юм бол 2-3 дахь нь өсрөхлээр хайж бүр кайфтэй. Тэ нэг угийн нэг айд хүмүүс байдаг шít. Айдсгүй угаасаа усан цан сэлхүү хэрнээ өндрөөс ус руу өсрчдэг. Тэ би бол усан сэлчээд байгаа хэрнээ өсрч чаддаггүй амар айдаг усан дээр. Тим юмнаас урам авсан бас нэг ухаарл авсан нэг юм байгаа юм шнээрээ. За. Нэг юу байгаа. На удаан ятсан ч амар гол юм даа. Тийм ээ харин. Удаан удаан гол. Аа юу ясан. Хөд нэг за өөр нэг жижиг хтаас нэг зөвчөөд ирсэн аахгүй манай. Аа. Нэг ахрагч хоёр үед ингээ хүүхдэн тэн тоглоддаг тийм шивэдтэй төлөвийн үүдэд ааш тоглоддаг маш мундаг тийм цаахан өгөөчтэй гэх юм уу. Ярилцаа сухад тийм мэднэх гоё хүмүүс байдаг шүү дээ. Аюугаа мэдлэлтэй, мэдээлэлтэй. А мэдрэмжтэй ч юм уу нэг тийм гой хүмүүс үүтэй. Тэгээ тэр ахагч хоёр маань ирээд бид нэг орой ч байгаа бахаа юм ярьцгаад тэгэхэд би нэг гой юм сонсон тэр хчээс. Яг миний хувьд бол яугай сан хэвчээ яг би нөгөө нэг эко амьдралчид юм уу да байгаль дэлхтэй тийм минист гэхээсээ илүү бас тийм юм аюу сонирхдаг штэ. Тэгээ байгаль дэлхтэй амьдрах тийм сонирхолтой болоод байгаа сүйл нэг ч юм. Тэгээд тэрэгч маань ер нь жоохон өөрө тэмхэрхэж чадахгүй. Нууны хүүн зааны 20 жоохон гаруйтай мэлүүтэй гот юм хастаа. Тэгээд нууны сая бүх юм үзлэгт орсон гинэ. Одоо шүтмүүд одоо юу байдгийг те бүх биеийн үзлэгт орсон чинь бүхэн биений үзлэгт орсон чинь юм чинь. Шивэд ч юм уу сайрцангой эрүүл амьдралын хэм маягтай хүмүүс шүү дээ. Тэгсэн чинь шивэд эн чинь бүр амар ингээ баяр хөргий. Чиний бодоо чам бүр ямар ч асуудалтай нэг шигч юм алга. Тэгээд ийм гол тэ эрүүл саруул бүрэн бүтэн ийм сайхан байхын тулд ээж чинь ингэж асуусан гэсэн чи ямар хаал иддэг өдөр тутам ингэ асуусан гэсэн. Тэгсэн чи нөгөөх маань ээж маань анда ер нь хаал иддэг ер нь гадуур хаал иддэг өсвөл нөгөө хаас боловсруулсан бүтээгдэхүүнүүд ээдэн шүү дээ. Тэгээд нөхөлдөөцөн байдаг. Ер нь альчхан бэлэндүү хаал гэсэн үг шүү дээ. Зүгээр л микрон тэгээ алаачдаг ч юм уу. Тийм иддэг. Микрон тэгээ л хаал талаад иддэг. Тиймэрхүү хаал нь тийм шивэдэд аюух ээдэн ч юм уу. Тийм хаал ерөөсөө баг идэдгүй манай ээж юм бол дандаа гэртээ өөрөө гараараа хаал идэв. Гэт хэлсэн чинь аа вау ямар мундаг юм бэ? Ийм сайн ээжтэй байгаад одоо очиад ээжтэй баяр хүргээрээ
яж ийм гоё ичлээ баа та баярлж аваарэ. Яа тэгэхээр одоо амттай ч юм амтгүй ч юм те гэрт хийсэн одоо ийм шинхэн юухиндэ фреш ийм хоол бол маш хүний биед хамгийн сайн амттай намтгүй нөө хамаагүй. Тэгээ тийм хагас бэлсэн боловсруулсан тийм хоол одоо эсвэл түргэн хоолч тийм үү. Тийм юмуд ч одоо зөндөө олон тийм тэрийг одоо амт дүүнэр өнгө зөмж удаан хадгалахад зориулсан хийн айгуух одоо байт юм одоо орсон байдаг юм ээ. Тэр нь одоо хүний биед аюул муу зөндөө нөлөөтэй одоо юуны хорт хавдруудын бас их хурчин гол одоо үүсвэр байж болох магадлалтай. Яг бол батлааг үлдээ тийм юм бэ. Гэтэ зөндөө бол өөр одоо зөндөөс хүрэх нөлөөнүүд байгаа эрүүл мэндэд. Тийм болохоор ээжтэй баярлаарай гэж хэлсэн. Гэтэ нөгөө хч чинь угаасаа надад тэр ингээл өөр ингээл амар юм баярлж хэлчих байхгүй. Угаасаа юм мундаг хчээд юм аа. Тэгээ би тэрийг сонсч бол нэр яваа. Тэгэл тэр хоёр маань аюу гоё аюу зүг аюу сайхан амьдртаг. Тэгээд тийм байхант бол одоо гурав хүүхэд нас амар та хүмүүжлтэй. Дэрэн дорныхан шивээд хүмүүс ингээл дандаа асуудаг гэсэн хуршууд нь. Яаж тийх хүүхдүүд тэгээд хоёр ин сайн хүмүүжлт юм бэ гэхэл аюу гахт. Тэгэхээр тэр гэр бүл өө маш тийм зөв үлгэр дуурайлт. Зөв одоо уур хамгаалалттай гэр бүл. Уусаал тийм гэр бүлтэй. Тэгэхээр тэрнээс би нэг аюу гоё юм их ойлгож байгаа хгүй. Бас ингээд бид ч бас хаяадаа ингээл те ядарсан үедээ ч юм уу залхуурсан үедээ нэг бэлгийн маал халааж идчих ч үе байна. Хаяа нэг дөрөг олонд орчих ч үе байна. Тэр мэрийг бол бас бодолцох хэрэгтэй юм байна. Хүмүүс ер нь хүмүүс маань одоо Монгол таарсангуу тийм одоо хас байдлаар болсон тийм хөлдөөсөн хоолнууд бас гайгүй бас хоолны газраар л их явдаг гэж магадгүй тийм хүмүүс тэрнээс яг шивэд үчиг нэг гоон зэрэгсэн бол зөндөө байгаа. Шведд бол тиймэрхүү бэлийн аягүй хэддэг. Гэхдээ хоол хийгээл манайх шиг тэгэл юм болоод хоол хийх хүн бас байгаль дах. Гэхдээ монголчууд ч бол бас биш ээ тий. Тэгээд би бас яг энэ тал дээр ер нь жоохон дургуултай бэлэн тийм одоо бүөрх юм ахч байд юм уу бэлэн зайц одоо юу байдэн тиймэрхүү зөндөө юм байдаг. Айл олох авахгүй хичээдэг. Тэгээд тэр хичээ тэгээд хилэнгүүд би бүр цаг бүр болоо. Нэр амтгүй ч хамаагүй бодоотой шүл тээ. Ядарсан байсан ч нэг гоомтой шүл хөөхдөдтэй буцалгаалт биш 5-10 минут. Ингээл хүчж ямар юм байна. Гэдэг бүр илүү татгадгаж гэх юм уу? Гоо ойлгож авсан. Тэ юу бас энгийн юм шиг хэрнээ хүний амьдралд эрүүл амьдрах, эрүүл одоо амьдралын маяг бол айгүй нөлөөтэй зүйл хаасан гэж яг бодсон. Тийм гоё. Тийм. Надад бол айгүй гоё урамтал. Тийм байна. Бас ойлгохгүй шүү. Мундаг байна те. Ойлгохгүй. За. А энэ сүүлийн хугацаанд тэгвэл маш их талархаж байгаа зүйл юу вэ? За өнөөдрийн талархлыг хоёлаа гэр бүлийнхэндээ бус одоо арай өөр зүйл рүү харч чиглүүлж хэлий. Хоёлын талархал хэвчлэн дандаа ээж, эгч, дүү, хамаатан, садан, тэг хадмууд, нөхрүүд, хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгэхээр энэ удаагийнх дээр одоо энэ өөртөө хамаатан сад хайртайтны хүмүүсээс өөр тал руу бас чиглээд харъя. Тэгвэл юунд талархаж байгаа вэ? За миний хувьд гэхээр шүү дээ юу байна? Таньгуч гэсэн хүн чинь ер нь урмын амтай шүү дээ. Одоо таньгуч гэсэн над руу ингээд за яг нэг охин мал байдیں۔ Угаасаа миний подкастыг дандаа сонсдог, одоо ч их сонсож байгаа санаас бас сонсдог нэг охин байгаа. Маш зөв би одоо танилцуу нилээдээ саргалж байна. Ер нь охт ингээд ярьж чаагүй айгүйх чад очдаг. Юу хизээ одоо миний найз шиг санагддаг болсон. Зангын надтай холбоотой байдаг их гоё зөв охин байдаг. Тэгээд тэр охиндоо талархмаар байна. Багийн л урмын үг явуулж идэг тий. Хүн чинь тэгээд нуу нэг урмын үг сонсоод одоо юу гэхдээ жишээ нь тэр охин миний хаалганд явуудартай заяа. Би өөрөө хаалга байлаа юу голдог. Ер нь бол байсан. Тэгээд би подкаст тас өөрөө хаалга сонсч ямар тэнэг юм бэ гэдэг ч юм уу амар сонин сонсдог. Хүн өөрөө хаалга сонсохоор сонин мэдэг шүү. Гэтэл тэр охин маань миний яг ярьж байгаа стил хаалганы үг мөн айгуу дуртай гэж аахгүй би надад байга чи айгуу гоё ярьд штэ хаалцач юм бай гэдэг үгийг надад баг хэлдэг. Тэнгүүт хүн чинь бас ингээд өөр хаалган дуртай болж эхэлж байгаа. Жишээлбэл хүн чинь урам хүнд айгуу татагддаг штэ хүн юм амьдрахад цааш дээрч үрчтэй амьдрахад. Тэгээд ингээд танихгүйч гэсэн сайн танихгүйч гэсэн ингээд баг урам энэ маягаар өгчээдэг тийм танихгүй хүмүүс зөндөө байгаа. Тэний хийдэг хүмүүс байгаа байнгын л одоо
За би ингээд интерьер гэрээ одоо тогтчил тэмхүү чиглэлээр аягүй сонирхолтой. Тэгээд тэмхүү юмэг Instagram хуудсанд орж нэлээд хаяад оруулдаг. Тэнгүүд тэрийг манд бас аягүй олон хүмүүст ингэж хувийн чат явуулдаг. Ямар гоё одоо мэдрэмжтэй гоё гэрээ төгжүүлсэн ч тэм надад уран хөсөн зөндөө яадаг. Юм бичдэг хувийн чатар янз бүр юм асууж бичдэг. Тэр хүмүүс бас маш их баярлаа. Тэгээд хараад өнгөрч хүмүүс бас зөндөө байдаг боловч яг ингээд зориулаад хүнд урам өгөөд тэр нь гоё шүү, энэ чинь гоё шүүгээ хэлж байгаа хүн бас арай цөөхөн байдаг шүү дээ. Тэгээ би ч гэсэн өмнө нь яг юм ажиглагчийн төв шин байсан байхгүй юу? Альва юм яг Instagram-аар ч гэдэг юм уу, одоо social орчинд байн тарьсан дээр ч гэсэн ер нь. Альва юм яг хараад дотроо гоё юм аа гэж бодоод л өнгөрчдөг байлаа. Тэгээд нүг өөртөө тийм урмыг хүмүүсээс аваад ирэхээр хүн тэрэнд аягүй гоё баярлалтай мэн өөрө биеэрээ мэдэрчэнгүүтэй. Буцаад яг тийм урмыг хүмүүст өгөх ёстой юм байна. Гоё юм байна. Хүнд гоё мэдрэмж төрүүлсэн байна гэдэг мэдрээд. Тэгээд тэрнээс хойш ер нь ингээд өөрт надад гоё санагдсан тийм юмнуудаа бол хүмүүс рүү хайр найргүй, одоо хайр гамгүй. Сайхан сэтгэлийнхаа үгээр юм бичдэг, илэрхийлдэг, хэлдэг болоод байгаа. Тэр маш хүмүүст их одоо хэрэгтэй юм шиг санагдсан. За тэгээд бас нэг юм гэвэл миний найз маань Италиас сурдаг. Тэгээд ирээд нэг 7 хоног хамт байлаа. Тэгээд нэзаа нэг юм дээр гомдоосон байсан. Тэгээд би зөндөө уучлахгүй зүгээр миний буруу юм л та. Тэгээд би зөндөө уучлахгүйгээд найз маань намайг ирээд хоёр битээр зөндөх ярилцаад намайг гай хүлээж аваад намайг ойлгоод гэхдээ санаандгүй байдлаар гомдоосон л та. Санаатаар биш. Тэгээд намайг аюулсан ойлгоод тав бутаад одоо энгийн гой харилцаа та хэмээрээ үлдсэн. Тэгээ тэрэн дээрээс би бас аявих баярлсан. Одоо тэр чигтээ ингээд бас гондоод ингээд дуугараад энэс хайртай санам болоод найз гэдэг юм ингээд холдоод холдоод бас явчихч байх гэсэн үгүйсэхгүй. Би тэр охин маань аягүй юу ухаалаг ч гэх юм уу хүлээлттэй ч юм уу намайг аягүй ойлгож хүлээж аваад гоё яасан. За ашгүй намайг. Тэгээ том юм болсон байх. За. Тэгээ интернет би угаас амар сэтгэл зомж төвшөртэй нэг хэсэг нэг хийдэг оног аягүй хэцүүсэн. Тэгээд аягүй гой ойлгосоо сэтгэлийн нэг бага бол харч улаад явсан юм шиг. Тэрэн дээр аягүй их талархсан. Тэр найзтай намайг гой ойлгож хүлээж авч байгаагаар мөн хүлээж авсан. Тэр найз маань надад бас л яг намайг дандаа ядаг. Урамшуулдаг. За жишээ нь би ингээд нэг ингээд жоохон хатарч жоохон бондгор штэ хэвчтэй. Би тэрэндээ өөрөө ер нь жоохон дурггүй. Бомба хатартай гэл. Тэгсэн чи манай тэр найз амар дуртай. Чиний нүүрний хэлбэр аюу гоё юм ааш та. Чи аюу зөв төрхтэй ч гэдэм үү те ингээл надад дандаа урмын өгдөг. Тэгэл миний арьс чинь бас одоо тийм амар гоё биш гэл би өөрөө боддог. Хүн чи өөрөө ингээл хөвчлэн л нэг гоочлол өгдөг шүү дээ. Тийм би гэл нэг гоочлол боддог шүү дээ. Тэгсэн чи за очиргуу миний хар юм гардгүй ч гэсэн ингээд жоох ингээд одоо мингцэн те мерсэр ингээд жижигэн хөмөх юмнууд байгаад байдаг. Тэгэл би муха зуха гэл тэмүүл. Гүй чиний арьс гоё штэ зүгээр юм чи энэ гоё чанга арьстай ч гэдэм үү те. Чи яагаад ингээд хэд ингээд гих тусан би нэр би чин бас гайгүй гоё л арьстай юм штэ. Яагаад ингээд хэд ингэж гэдэм үү. Ингээд нэг юм хүн тийм урам их татагддээ юм аа. Тэгэхээр би биэндээ харамгүй л урам хилч те урамшуулж худлаа хөөргөх биш. Би жинхэнэ юм дээр нэг хүмүүстэй жинхэнэ юм хэлж. Аа тэгээ бас одоо болж утгүй юм энэ бас. Гүдүүлгээр биш яг үнэнчээр нэг хөтөл нэрс шатрах хилээ хилээ. Хүчтэй байвал их гоё юм байна. Цаагуура наагуура ингээд саймгаар ярахаас илүүтэй. Гэдэг сүлээд илүүх одоо тийм баримтлагдаг ч юм уу мэдэрдэг болоод байгаа. Тэгээд ийм байдлаар ингээд хүмүүст урам өгчээдэг юм танихчаа танихгүйчээ юм гоё хүмүүстэй аявуух баярлж байна. Мм. Их талархж байгаа. Тэр хүмүүс сонсон ч бай, сонсоогүй ч бай. Мм. За баярлаа. Баяртай.